төсвийн ерөнхийдөө одоо гүйцэтгэл ингээ харахаар айгүй сайн харагдаад байгаа. Гэхдээ яг бодит байдал дээр бол зөвхөн ер нь бол бид нэр одоо өөрсдөө уулуурхаан салбараас их хамаарч байгаа учраас манай энэ орлогын татварын орлогууд маань ингээ давж биелээд байгаа харагдаад байгаа. За тэгээд яг үнэхээр одоо бодит суурь маань ямар байна вэ гэдгийг бид нэр сайн бодохгүй бол ялангуяа одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүд бол ер нь нэгдсэн өртгийн албан татварын өр нийгмийн даатгалын шимтгэлийн одоо төлбөр хоёр бол одоо ер нь бол маш дарамттай байна гэдэг зүйлийг ярьж байгаа. Ихэнх одоо томоохон байгууллагуудын хувьд энэ асуудал хэцэн гоо гайгүй байдаг бах. Тийм учраас энэ тал дээр бол ер нь одоо яг энэ тухайн асуудлуудыг хариуцсан холбогдох газрууд ялангуяа жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн хувьд энэ нэгдсэн өртгийн албан татварын төлөлтөн дээр нийгмийн даатгалын шимтгэл бас дарамт болоод байгаа дээр энэ тодорхой бодлогын санал гаргаж танилцуулах хэрэгтэй баха гэж бодож байна. За аж ахуйн нэгжийн албан татварын хувьд бид 2019 онд буюу 5 жилийн өмнө багц реформ хийсэн. Тэгэхээр одоо бид тэр хийгдсэн үеэс хойш энэ одоо реформынхаа одоо юу гэдэг үр дүнг харах. За эргээд реформ гэж яриад дахиад одоо багцаар нь өөрчлөх энэ цаг хугацааны хувьд хэтэрхий ойрхон баггүй. Дүн шинжилгээ хийгчдийн боломжтой хугацаа энэ бол биш. За мэдээж засаж янзлах ийм зүйлүүд байлгүй яах вэ? За тэгэхээр энэ 4 жил бид нар яаж явж ирсэн бэ гэхээр ер нь бол татварын хувь хэмжээнд бид нар огт оролдоогүй. А процессын хувьд реформыг шинжлэх, ил тод болгох, цахимжуулах, тайлагнах, татвар авах энэ процессыг маш хөнгөвчилсэн байна. За тэгсний үр дүнд ч одоо сүүлийн жилүүдэд энэ татварын орлого маань одоо доктортой нэмэгдэж байгаа. Ийм үр дүн гарч ирж байгаа. Тэгэхээр татварын дарамт гэдэг өөрөө тийм арцсангүй ойлголт. Ямар ч дарамтгүй татвар гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр татварын дарамт гэж байгаа ойлголтыг яг ямар өнцгөөс яаж харж байна? Одоо хяналт шалгалтын дээр дарамттай байна уу? Тайлагнах дээр хэцүү ойлгомжгүй байна уу? Одоо энэ цахимжаад байгаа нийгэмд тэр нь хоцроод байна уу? За энэ бүгдийг олон талаас нь харж ингэж энийг бид нар цаашд сайжруулах хэрэгтэй. За сүүлийн 4-5 жилийн хугацаанд татварын салбарт бол энэ цахимжуулах, тайлагнлыг ил тод хялбаршуулах, ялангуяа одоо жижиг дунд үйлдвэрлэгч малчид иргэдийн одоо энэ санхүүгийн боловсролыг дэвшлүүлэх, татварын орчин тайлагнах, за татварын одоо альва эрсдлээс урьдчилан сэргийлэх ард иргэдийн жижиг бизнес эрхлэгчдийн за ийм процессууд бол их сайн үр дүнгээ өгч ингэж явж байгаа. За гисэн хэдий ч одоо та бүхэн мэдчихэж байгаа засгийн газрын 100 хоногийн эхний ажлын төлөвлөгөөнд бид энэ татварын орчныг илүү сайжруулах, ойлгомжтой болох, реформыг үргэлжлүүлэх ийм үүргийг авсан байгаа. За ингээд сангийн ам энэ дээр ажиллаж байгаа 100 хоногийн дараа бид хэрхэн ямар өнцгөөс ямар хэмжинд яаж хэрэгжиж цааш явах вэ гэдгийг илүү бодтойгоор тайлгана явна. За нийгмийн даатгалын шимтгэлийг ярьдаг. За энийг ч гэсэн мөн ер нь олон талаас нь харах хэрэгтэй. Энэ нийгмийн даатгалын шимтгэл бол татвар биш. Төсвийн орлогот ороод ингээд зарлах шингээд явдаг ийм зүйл биш. Энэ одоо ажил олгогч талаасаач тэр одоо ажилтан талаасаач тэр ирээдүйдээ тэтгэлт гарах үедээ энийг хэрэглэх зорилготойгоор хадгал нэг энийг өсөр хадгалуулж байгаа ийм хуримтлал шүү дээ. Ажил олгогч одоо хөдөлмөрийн гэрээгээр одоо ажилтан аваад ажилуулж байгаа болвол тэр хүний өмнө хүлээж байгаа хариуцлага нийгмийн өмнө хүлээж байгаа чинь хариуцлага. Тэр хүний ирээдүйн нийгмийн даатгалыг нь төлж байгаа юм хариуцлага байгаа хөөхгүй. Энэ тогтолцоо маань ч өөрөө ингэж хуримтлал руу шилжиж аажмаар явж байгаа ийм зүйл байгаа. За яг тогтолцооны асуудал ярих юм бол хэдэн цаг ярих асуудал гарах байха. Тийм учраас ер нь иргэн хүн ажилтан ажил олгогч талаас аль аль талаас л бас нэг ийм өнцгөр нь харж энэ дээр явах хэрэгтэй. Тэрнээс биш энийг бол татвар гэж татврын дарамт гэж ойлгож бол энийг бол болохгүй ээ.